ажиллаж байгаад үнэхээр баяртай байна. Ягаад гэвэл энэ төслийн хүрээнд энэ чингэлтэй дүүргийн 7, 8, 9, 10, 11 Динжи 1000 тэгээд үндэсний олон нийтийн радио телевиз орчмын дулааны шугам сүлжээг эхний ээлжинд сайжруулах энэ асуудал бол орж ирж байна. За өнгөрсөн 4 жилийн хугацаанд бид нар бас энэ яг эдгээр чиглэл рүү татах чиглэлтэй дүүргийн магистраль шугамыг бол нэг 80% хувьтай 90% оруулсан. Энэ бас Exim банкны хөнгөлтөө зээлээр ингээд бас шуурхаа хурдан явж байгаа. Өмнө нь бас ингээд санхүүжилтгүйгээс болоод гаццсан байсныг бид бол өнгөрсөн 4 жилийн хугацаанд сангийн яам, эрчим хүчний яам, Монгол Улсын засгийн газар маань за барилга хотоогоо бидний зүгээс үнэхээр шахаж хамтарч ажилласны үр дүнд энэ магистраль шугам буюу дэд бүтэц чингэлтэй дүүргийн гэр хороол руу татах бол 90% явж байгаа. Одоо харин энэ дулааны шугам татах асуудал бас эхлээд чингэлтэй дүүргийн 7, 8, 9, 10, 11 Динжи 1000 үндэсний олон нийтийн радио телевиз орчим руу орж ирж байна. Тэгэхээр би сангийн сайдаас асуух чагаан энэ маань одоо эхний ээлжинд орно гэж байна. Бид нар яг энэ асуудлыг оруулахын тулд бас сүүлийн жилүүдэд тантаа бас ингээд хамтарч ажиллаж байсан. Одоо ингээд орж ирж байна. Тэгэхээр санхүүжилт маань хизээ орж ирээд энэ асуудал маань яг үйл ажиллагаагаа хизээнээс эхлэх бол ягаад гэвэл гэрээ бол хийгдчихэж байгаа. Тэгэх хурлаар ингээд батлагдаад яг аль газар вэ гэдэг нь ингээд байршил тодорхой болсон учраас энэ ажил бол ингээд урагшлах нь бол бас тодорхой харагдж байна. Манай иргэдийн хамгийн хүсэн хүлээж байгаа зүйл маань бол энэ дулааны шугам сүлжээ. Тэг гэр хорооллын энэ байршил тэг инженерийн шугам сүлжээ нь ороод ирвэл тэгээд барилга байшин барих, газраа чөлөөлөх энэ асуудлууд бол шуурхай явчих бүрэн бололцоо бүрдсэн байж байгаа. Хамгийн хүлээлт үүсгэж байгаа зүйл энэ байгаа. 2012-16 онд тухайн үеийн хотын дарга Батүл байхдаа баахан сайхан цаасан дээр сайхан үзүүлэлттэй хэрнээ ямар ч үйл ажиллагаа явуулах чадваргүй баахан компаниуд ороод тэгээд яг дахин төлөвлөлтийн газрын нэг эзэмшсэн иргэдийг баахан хөлихтаад одоо өнөөдөр хүртэл нэг ч газар шороо хөдөлгөөгүй ихэнх компаниуд байгаа гэдэг. А иргэд энэ дахин төлөвлөлт орон сууцаа барих асуудал хизээ явах юм бэ? Газар чөлөөлт хизээ эхлэх вэ гэсэн хүлээлттэй байгаа гэдэг. А хувийн хэвшлийн компаниудын зүгээс бол дэд бүтцийн төр татаад өгчөл бид нар бол шуурхаа орё гэж ярьж байсан. Өнөөдөр тэгээд энэ 16-аас 20 оны үед ямар ч исэн магистраль шугам, дулааны шугам, за инженерийн шугам сүлжээг энэ чиглэлтэй дүүргийн гэр хороол руу татах ажил бол үнэхээр шуурхаа явагдлаа. Тэгээ одоо энэ асуудлыг сангийн сайд хизээнээс эхлүүлээд хяналт хаана тавиад ингэ явах вэ? Энэ дээр эхлээ та товч мэдээлэл өгөөч. Би дараа нь бас тодхох асуулт байна. Баярлалаа. За Хүрл Батар сайд асуултанд хариулна. За энэ чимэг гишүүний асуултанд хариулъя. За энэ бол одоо яг өнөөдөр соёрхон батлуулж байгаа. За соёрхон батлана гэдэг нь үндсэндээ одоо ингээд хэрэгжих бүрэн одоо боломж бол бүрдэж байгаа. За энэ 41 сая долларын тэгээ 30 жилийн хугацаанд эргэж төлөгдөх нөхцөлтөө энэ зээлийг одоо төслийг хэрэгжүүлэх одоо байгуулга нь бол эрчим хүчний яам юм ба. Эрчим хүчний яам бүх одоо тэр худалдан авалтыг зохион байгуулна, ажлын зохион байгуулна, ам үн хяналтыг нь зохион байгуулж хариуцж хийхээр одоо ингэж тохиролцсон байгаа гэдэг хэлмээр байна. Тэгээд төрийн байгууллагууд маань яамдууд маань нэлээд хурдтай сайн ажиллана гэдэгт би итгэж байгаа. За дондог дорч эрдэнүүд гэж юм. Асуулт сууна. Баярлалаа. Энэ нэмэлт санхүүжилтийн гэрээг зарчмын хувьд бол нэмэлтийн нь бол дэмжиж байгаа. Яг харахгүй хотод хэрэгтэй зүйл мөн. Яг жоохон яаруу санд руу орж ирж байна. Би энэ дээрс нэг шүмжтэй хандж байгаа нэг зүйл байна. За эхнийх нь санхүүжилт нь бол 12 онд аваад 15 сая долларын хүрээнд үндсэндээ бичиг баримтын боловсруулах хэмжээнд нэлээх мөнгө өрсөн юм байна л да, тийм ээ. Дандаа тээзүү хийсэн мэйсэн гэж явчих. За одоогийн санхүүжилт дээр нэг анхаар татчих нэг хідэн зүйл байна. Би